эрдэн болгоон гэдэг солонгос улсад ирээ 5 жил болж байгаа бөгөөд EU эмгтээчүүдийн их сургуулийн бизнес удирдлагын ангийн 4-р курсын оюутан байгаа. 네, 그럼 먼저 한국에 언제 오게 됐는지 그리고 어떻게 오게 됐는지 소개해 주세요. 2017 онд одоо алхах сургуулаа төгсөөд шууд солонгос ирэх болсон баа. 2017 онд ерөнхийдөө болоод ирэнгүүт солонгосын их сургуулийн тэтгэлэг аваад ирсэн. Тэгээд зохион тэтгэлгээрээ 1 жил сурж байгаа. Тэрнийхаа дараа өөр сургуульд ороод 4 жил одоо ингээ бакалаврын сургуультанд сурж байгаа. Тэгээд солонгост ирээд хамгийн анх солонгосыг сурсан гэсэн үг ээ. 네, 그럼 다음으로 어플라이 코리아에 어떻게 지원하게 됐는지랑 어떤 역할 하고 계신지 말씀해 주세요. 자, 가다 나주다가 니리엣 바스네르슨 몽골에서 солонгост ирэхийг суралцахыг хүссэн хүүхдүүдэд зориулаад тэгээд маш олон төрлийн зөвлөгөө болон эсвэл яг ингээд намайг ирэхэд яг ямар асуудлууд тулгарч ирсэн тухайн асуудлуудыг хэрхэн давж тоолох боломжтой за мөн дээрэс нь тухайн асуудлыг хэрхэн өөртөө ашигтай ч юм уу гэх юм бол ямар сургалт яаж хийх боломжтой гих мэдчлэн маш олон төрлийн солонгост амьдрах мөн дээрэс нь амжилттай суралцах гих мэдчлэн зөвлөгөөнүүдийг өгөхийг хүссэн учраас apply career одоо ингээд оролцож байгаа. За apply career-аар дамжуулан та бүхэн солонгос хэрхэн амжилттай ажиллаж амьдрах мөн дээрэс нь оюутан байх хугацаанд ямар зүйлүүдийг хийх ёстой, нийгэмд хэрхэн оролцох ёстой, за мөн дээрэс нь их сургуульд хэрхэн амжилттай суралцах талаар зөвлөгөөнүүдийг өгөх болно. Apply career-аар дамжуулан маш олон төрлийн сонирхолтой мэдээлэл олон мөн дээрэс нь сонирхолтой контентуудыг хүргэх болохоор та бүхэн манай контентуудыг тоглон сурч таалан болгоорой.